Миний магистрийн диплом ажил нарийн бүрийн хөгжмийн үйлсэл юу үлдэр байсан. Тасцан бүшээга болсон одоо нэг мэгжлийн диг сургууль бий болоход тасцан бүшээ маань олсон үүрэг оройл гэдэг юм байсан. А энэ удаа бол би нарийн бүрийн хөгжмийн үйлсэл гээд үйлсэлээр хэлтгэл явах гэж байна. А ер нь бол манай энэ одоо нарийн бүрийн хөгжмийн үйлсэл одоо өөрөө бүхэл үйл хөдлөлтөд холбоотой юм байна лээ. Базар ихтний үеэс болоод одоо хүн анх үнсээ тэр одоо тэрнээс болоод одоо элдв яс улс одоо амьтны тэ янз бүрийн ивэр бүр янз бүрийн мар гэдэг одоо ахвай амьдралдаа ашиглаж байснаас үүдтэй тэгж хөдсөн байдгийг байна лээ. Тэгээ ер нь яг анхныхын зүгээр ингээд базар ихт одоо тэр Тэрмэлт үед оо юу ингэж явна одоо тэр яг яхаа холбон болоод Монголд яаж орж ирсэн бэ гэдэг юм давуу барьсан байгаа. Тэгээд ер нь бол нарийн бүрээ хүчин зинсхийг дайм байлдаан нэр зугаа цэнгэл хаадуудын одоо тийм юмд ашиглаж ирсэн байлээ. Тэгээд ер нь бол цэзрийн үед бол өөрө нарийн бүрийн чинь сэлмэн хөдлөлт өгүүлгүй байсан өдөр ухаа атийн болоод одоо бүрээч гэж мэддэг биз. Тэгээд тэндээсээ болж одоо бас нэг тийм өөр үг яриач гэсэн байсан байдаг. Тэр нь бол нарийн бүрийн өвчин дуурхаа болвол одоо сэлэм хойндоо гэдэг юм тийм зүйл шуу юм гэсэн юм лээ. А тэр нь одоо тэр батарчны хөдөлгөөс бол юу юм байла гурван гэж ангиж ирсэн байдаг юм лээ. Одоо түр сая сараа багш ярьж байгаа юм да хөндлөн юм гээд тий. Одоо энэ чинь багцсан бишгүй хөндлөн юм бодоо ингээд янз бүрийн цаас одоо тийм үүдэг ингээд үтээд тэрийг бол нэг гэж. А нөгөөх нь болохоор одоо хулсан одооны одоо бишгүй ирүүрээ гэдэг нь одоо нантай хулсан тийм үлдэг амдаа зоож үлдэг юм шиг. А гурав дахь нь болохоор одоо бидний ярьж хэлсээр одоо гурцтай одоо мэдний үүг тийм үчин гэж үтсэн байт юм лээ. А энэ нь болохоор одоо мисэр шүмэр Бабилон эртний орон дахны эрд хэтд орнуудын төр сожийн өвөс бол одоо яг одооны үрээ шиг тийм үрээний одоо тийм олдуур олдсон байх юм лээ. Тэгээд тэрний форм нь одоо үтээс аваад энэ үл эртний бүрийн гэнэлтээ дараж байгаа. Тэмдэглэж үтээс байгаа даа гэж бодож байна. За энэ дундад зууны бүрээ. Дундад зууны бүрээ бол одоо энэ хашигар гарсан гэдэг татар монголчууд бол одоо ингэж дайлаар мотод очиход бол энэ бүрээ чинь тоо амьд хайрлахгүй бүрээг өвлөж байгаа одоо ингэж асуусан одоо тэрийг нь одоо ингээд үеийн үед болсож хараад байгаа юм дээр нь хотын бүх ер нь сонсож байгаа одоо цагны одоо нөгөө хөхөтэй цаг гэдэг шиг байна шүү. Тийм болтол нь одоо ихэмж нандгийн жоод тийм байлээ. Фаши каранхов болтол. Сигнат гэж одоо нөгөө дайсан гэлээ гэж сигнат гэж байгаа л тэгээд тэндээс осолцсон. За ер нь цаашаагаа ингээд дахин сагсах юм 17-17-17 энд одоо ер нь бол одоо мөнэл ажилхан одоо дайм байлдаа насал найр хөрм одоо бүхэл одоо юмдээ л мөнэл ажилхан хэрэгж явсан. А тэгээд одоо яг энэ дахин зэрэгтүүд одоо түрүүний юм тийм тэр ретрод одоо хойдаа нөгөө энэ бүрээчээ гэсэн тийм юм аа гэж ярьсан байгаа юм. За ингээд эртний Монгол бүрээ гэж явж байгаа чинь энэ бүрээ бол одоо манай Монгол одоо энэ сар Монголчууд ингээд ярьж байгаа Кубилааны үед бол 500 хүний оркестрийн бүрэлдэхүүнтэй оркестртай байсан гэж мэдэгддэг одоо. Тэгэхээр бол манай энд бол бас л эрт хөгжсөн байгаа бохоо юм. Өдөр хөгжим бол нэг эртний бүр өөр
барыг манахад үүсгэлтэй шахуу тийм. Аа, ингээд цаашаага за одоо нөгөө анх тийм одоо зэрэг цаг хэлбэрээс ингээд нөгөө дай байтаны тулд ингээд айгүй урт байсан, 2-3 метрийн урт байсан. Тэгээд нэг авч явахад урдтаа 2-3 хүн ингээд тол мөрөн дээрээ байж явдаг, хойроос нь үлээдэг ийм байсан. Төвнийг нь одоо ингээд арай авсаархан болох гэж одоо ингээд ийм маш хэлцэн хэлбэр рүү оруулж ирсэн байгаамаа. За одоо ингээд манай Богтаанд одоо ингээд Монгол орж ирснийг яхад бол одоо Богтаан одоо сайн аян намнасан бол одоо хойшоо үүтэ бол одооны Орос руу томилтоор одоо Есүсийг айчиж явахдаа бол очсон байт юм лээ. Тэгээд тэгэхэд бол нэг ирсэн өвчм үлээ өвчм өөрт нь одоо бичгэлээр одоо бас мэдээж дайм байдлын үг тэр үсэр байсан чинь ингээ бас бас зимсэг ангийн тиймд явсан. Тэгээд анх одоо Богтааны дэрэгд өвчм бүрдэж байсан байх дээ. А тэндээс одоо яг одоо хаалц юм байна. Тэр энэ хүн бол одоо манай Монгол бол ер нь хөгжмийн урлагт бол нэлээ даацтай хөгжмийн соёл бодлолтыг бол нэлээ оруулж ирсэн хүн байх юм лээ. А тэгээд одоо энэ Богтааны тогон зэргийн хөгжмийн бүрдэхүүн гэдэг одоо энэ даацтай юм лээ. Аа энэ одоо энэ нэг харагдаж шээ одоо миний үгийн уншаад яах вэ? За ингээд цаашаа явахад хин нөгөө дамтны сквадр гомд бас энэ орчин цагийн өвчин гүйцэтгэлд бас их нөлөөлсөн байх юм лээ. Тэгээд өөрөө Монголын ардын хувьсгал цэргийн тийм оркестрч гэсэн байгуулж байсан байх юм лээ. За тэрнийх нь бас ингээд юу юм байна. Одоо тогтооч нь дандаа нэрийг өгчтэй тогтооч нь Корнит, түүний Корниттай. Корнит жодорн дээр тэндэрх бол тогоочийн батан цэрэнгээ байна. Мөнхийн даваа гэ намсраа яг цанч юм дандаа Корниттай. Заага даргын сургуулийн хүчингээ 21 он байгуулж ирсэн байгаа юм. Ингээд манад орж ирсэн бол зам төвгээд дулгын томдын сумдыг түндэ бол байна уу надад шин. Янжил сквадрын үүд төвчлэн сургуулийн хөгжим гэдэг одоо энэ удирдаач нь Верва гэдэг багш байгаа манай одоо сургуулийн онлайн дэгмийн одоо багш Мукодин гэдэг нь аав Вервага. А тэр хүн бол одоо энэ бас удирдлын зохион байгуулжсэн 48-50 онд одоо анх энэ бас маргаантай билээ 50-51 гэж яриад байдаг үлгэр шүлгэр яаж хэлж байгаа юм бэ? Анх байгуулах талууд нь одоо манай багш одоо миний одоо манай бидээд одоо хүмүүсийн багш тарьсан гэдэг одоо цэргийн хөгжмийн сургуулиас анх орж ирсэн тэр хүн бол бас үүсгэн байгуулалт нь цуг орж ирсэн байх юм билээ. За нэг минут өгөөшө. За ингээд цаашгаа 57 он 60 хэдэн он гэдэг одоо юу гэсэн 61 он одоо манай анхны одоо төгсөлтөө гэдэг одоо Сэрчин Баатар 66 оны багшаараа жижигсэн. А манай тасцэр багш болохоор Болгарт сурууж авч ирээд 67 оноос гээж багшилсан байдаг. А үүнээс гээд л одоо мэрэгжлийн сургалт одоо яг нарийн мэрэгжлийн яг өндөр түвшинд сургалт ирсэн мөнд бол одоо 67 он болж тараад байгаа юм. А түүнээс бол өмнө нь бол одоо хаалцгаар үний дандаа Оросын мэрэгжлүүд а яг давхар зааж ирсэн. Одоо жишээ нь нөгөө цахурын цагдаг багшуд одоо зөвхөрөө заагаад одоо бясарын шал өөр багш бобой фагот бүгдийг заадаг байсан. А яг нарийн мэрэгчд одоо эзэмшиж ирсэн бол 1967 онд одоо намдгийн нэрсэн үе хүн бол зааж ирсэн гэдэг юм аа гэв. За анхаарал төвлөрүүлж байна. За. За баярлалаа танд. За гамбатар багш өгөөрэй. Гамбатар багшийн маань сэдв. Орсын мэрэгчлийн өмнөх боловсролын сургалтын хөтөлбөрийн консерваторийн үлээр сохор хөгжмийн тэнхимийн мэрэгчлийн өмнөх боловсролын сургалтын хөтөлбөрт оюутнуудаа хийсэн судалгаа гэдэг нэлийн мурд нэршилтэй том сэдв байна.